Зүудэнд мэдэр цолчилсон, зүрхэндээ хий цоожилсон. Зөвхөн тэр хүнийг сонгож бусдыг нь би голжилсон. Зав гарвал түүнийг хэлэхэд боломж гарвал хамтдаа байж. Зангирсан хоолойгоос тэр үед үнэхээр амттай байж. Хамтдаа бүгдийг туулна гээд таны жишээ хандахдаа хармаа өөрийгөө даах мөхтэйгөө мэдээ бантахдаа дараа түүнийг энэ жаргаана гээд амьдрал шүдэн шанахдаа дараа гэдгийг хүлээж чадаагүй түүний сэтгэл ганахдаа доромжлыг нь тэжиж чадаагүй түүн рүү залгиж орлохдоо дөнгөрсөн согтуу толгойгоо дотроо болгож орлохдоо ухаан ороо түүнийг хэлхэн сэтгэл минь ойлгохдоо уучлалт гуйхаар байгаа мөнгөндөө зүрх асаагаа зориулахдаа хайртай бол буцаад ирнэ, санасан бол цуцаад ирнэ гэж өөрийгөө тайтгаруулаад түүнийг хүлээн хугацаанд ирлэн. Би зөвхөн чамтай гэрлэн, гэр бүл хамаагүй ширлэн, намайг итгэл авсан одоо хуурамч гэж нэрлэн. Санадаг боддог өдрүүд надад зөндөө байна. Харддаг харамлдаг байсан уучлаарай бүсгүй мэн. Чамайг гэдэг байсныг мартаарай бүсгүй мэн. Хамгийн сүүлийн удаа үнсье. Ингээд хоёул бүгдийг төгсгөе. Нойр минь хүрсэнгүй сэрж байна өглөөгөр. Гэр минь замбраагүй хамаг юм хөглөрөөл. Нэг хүнийг санасан байна хаяад явсан хүнийг. Үүдэнд нь хүлээснээ мартаагүй хүйтэн шөнийг. Бүх бурууг өөртөө тохож өөрөөсөө алдаа хайж. Бүр сүүлд нь ойлгосон тэр надаас залхаж байж гэрлүү би алхаж байна. Хамт байхаас залхаж байна гэж хэлсэн үг бүрийг чинь сонсоод ганц нь балхаж байна. Надаас өөр хүн морилж байна, надаас өөр нь орлож байна. Үүнийг хараад цээжин дотор нэг хүчин зүйл ойрлож байна. Гадаа хурдхан тус орч байна, гунигаа урсган би норч байна. Намайг орлох тэр хүн түүний аз жаргалыг багаар сурч байна. Намайг тэр хааяа санадаг болов уу хэмээн мэдэрч байна. Гэхдээ түүний намайг хараад зөвхөн арай хэтэрч байна. Хайраар чимэн дутагдаа юу, хачин бислаа татагдаа юу, гэдэг хүн мартагдаа юу, биелэгдэшгүй салбартаа. Санадаг боддог өдрүүд над зөндөө байна. Хардаг харамлдаг байсан уучлаарай бүсгүй мэн. Чамайг гэдэг байсныг мартаарай бүсгүй мэн. Хамгийн сүүлийн удаа үнсье. Ингээд хоёул бүгдийг төгсгөе. Хүн бүрийн сэтгэл зүрхэнд нэг л хүн байдаг билээ. Хүн чанар танигдах юм бол харин хааяа зайлдаг билээ. Ус буухаар цонхон доор нь шөнөжингөө зогсдог сүлдэн түүнийг сонсоод новшийн байна тэр түүнийг чинь араас гүйлдэн. Нэг нэгээ хайрлаж амьдрах хорвоогийн жаргал босуу. Нэг нийхэн охиныг буудлааныг чинь тэгээд найзын тусуу. Өөрт байгаа хайрыг хайрлал нэг л өдөр нисчих вийдэ. Өвөртөө хадгалахгүй бол салхилахад л хэсчих вийдэ. За..